Зангийн академи. Монгол хүний оюунд хөрөнгө оруулъя. За сайн байцгаана уу? AI-г бизнестэй нэвтрүүлэхийн хичээл тавтай морил. За энэхүү хичээлээрээ AI-г байгууллагатай болон бизнестэй нэвтрүүлэхэд ямар шат дараатаагаар нэвтрүүлэх нь хамгийн тохиромжтой юм. За мөн бид нар юуг анхаарах ёстой байдаг талаар энэхүү хичээлээрээ үзэх болно. За яг ямар асуудлыг AI-аар шийдэхээ тодорхой болно гэсэн үг. За ингэж тодорхой болгосныхоо дараа AI хэрэглээний тохиромжтой тохиолдлуудыг тодорхойлно. За жишээлбэл давтагддаг. За өөрөөр хэлбэл одоо зарим байгууллагууд маань хүний нөөцийн сонгон шалгаруулалт дээрээ жишээлбэл AI-г ашиглах. За CV шүүлт дээрээ байж болно тий. За тэгэхээр AI-д сургаж өгсөн өгөгдлөө байнгын шинжилж апдейт хийж явах шаардлагатай байдаг байх нэ. За дараагийнхаа хичээлээрээ AI-ийн ёс зүйг хэрхэн хэрэгжүүлэх талаар үргэлжлүүлээд үзээд явцгаая. Зангийн академи. Монгол хүний оюунд хөрөнгө оруулъя.